Өрг хэмээн үзүүлж байна. Үзэгч та бүхнийхээ оройн амгаланг айлтгая. Өрөг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Бид энэ удаа Улсын их хурлын гишүүн Ариунзаяатай ярилцахаар уриад байна. За, бидэнд цаг гаргасанд баярлалаа. Урьсанд баярлалаа. Сайхан хаваржиж байна уу? Сайхан хаваржиж байна уу? Үнийн өсөлт иргэдийн амьдралд нэлээн хурцадмал асуудал болж байна л даа. 5 жилийн дотор 120 хувиар өссөн байна. Энэ хооронд өрхийн амжиргаа, иргэдийн орлого энэ хэмжээгээр өсөж чадсан уу? Өрхийн орлого нэг талдаа бол нэмэгдсэн л байж таараа. Тойргийн гишүүд бол тойргоо усалж, тойргоо тойглодог. Тойроггүй гишүүд юу тойглох вэ? Тойргийн л хүмүүс тойрогтоо ажиллаж асуудлаа танилцуулдаг гэдэг ийм ойлголт байхгүй. Танай намын дотоод зөрчил нэлээн хурцтаад байна уу? Одоо ус дулааны үнэ нэмлээ, татвар нэмлээ гэснээр өчигдөр түүнийгээ хойшлуулж баатруулж байгаа шүү гээд. Ерөнхий сайд удирдаад байна уу? Ерөнхийлөгч удирдаад байна уу? Төсөв чинь өөрөө хязгаарлагдмал шүү дээ. Бид нар хязгаарлагдсан байгаа энэ одоо орон зай дээр аль болох зөв бодлогуудаа л явах боломжтой. Та намдаа юу хийж өгөөд листэнд багтсан бэ? Жагсаалтанд. Би өвөөгөө их ярьдаг аа. Намрын чуулганаас саврын чуулганы хугацаанд юу хийв? За, чуулганы завсарлагаанаар бол мэдээж зүгээр суугаад байдаггүй. Бүгдээрээ л одоо тойргоос сонгогдсон гишүүд нь тойрогтоо ажиллаж, за тойргийн бус гишүүд нь салбар салбарын одоо тухайлсан хууль дээр ажиллаж байгаа бол хуулиудаа одоо хэлэлцүүлэх, саналуудаа авах, за гадаад дотоод айлчлал хийх, одоо томилолтуудаар нэлээд одоо явах гэх зэрэг одоо ажлуудыг амжуулсан. За, миний хувьд ч гэсэн бас одоо гадагшаа Канада руу бас нэг яваад ирлээ, Австрали руу бас нэг яваад ирлээ. Чуулган амрах хооронд тойргийн гишүүд бол тойргоо усалж, тойргоо тойглодог. Тойроггүй гишүүд юу тойглох вэ? Яг энэ тойрог, тойргийн бус гэдэг юм нэг ойлголт яваад байдаг тий. Тэгээд энэ маань өөрөө юу юм бэ гэхлээр яг иргэдийн саналыг шууд одоо авч шууд одоо олонхын системээр буюу мажоритар системээр сонгогдсон гишүүд за 78 хүн байгаа. За, нөгөө 48 нь бол намын жагсаалтаар сонгогдсон гишүүд. А гэсэн хэдий ч энэ гишүүд бүгдээрээ л иргэдийн одоо саналаар одоо гарч байгаа учраас аль нэг тойрог одоо тойргийн л хүмүүс тойрогтоо ажиллаж асуудлаа танилцуулдаг гэдэг ийм ойлголт байхгүй. Харин бүгдээрээ л яг адилхан иргэдийн саналыг одоо авч тийм ээ хуулиа танилцуулж ажлаа тайлагнаж эргүүлээд одоо энэ бодлого шийдвэр хэрхэн яаж тусгалаа болж байгаа юм. За, эргээд одоо яг өнөөдөр тулгамдсан асуудал юу байна вэ? Тэрнийг хэрхэн яаж одоо шийдвэрлэх үү гэдэг дээр адилхан л одоо иргэдтэй уулзаж саналуудыг авч ажиллах үүрэгтэй юм гэж байна. Танай намын дотоод зөрчил нэлээн хурцтаад байна уу? Одоо ус дулааны үнэ нэмлээ, татвар нэмлээ гэснээр өчигдөр түүнийгээ хойшлуулж баатруулж байгаа шүү гээд. Ерөнхий сайд удирдаад байна уу? Ерөнхийлөгч удирдаад байна уу? За, та миний өмнөөс эргүүлждэг. Намын дотоод зөрчил гэсэн тийм зүйл бол байхгүй шүү дээ. Би бол тэрийг нэг айхтар одоо дотоод зөрчил үүсээд аливаа одоо нэгнийгээ үгүйсгэсэн ч юм уу одоо бодлогыг эсэргүүцсэн ийм мөргөлдөөн эсвэл одоо ийм зөрчил үүсээд байгаа гэж огт харахгүй байна. Надад л тийм юм мэдрэгдээгүй. Би одоо намынхаа одоо удирдах зөвлөлийн гишүүн. Бидний хувьд бол эв нэгдэлтэй, нэг бодлоготой, нэг чиглэлтэй л байгаа. Өчигдрийн одоо шийдвэр ерөнхийлөгчтэй холбоотой эсэхийг би лавдаг сонсоогүй. Тэгээд яагаад ингэж ерөнхийлөгчтэй холбож ярьж байгааг бол бас ойлгохгүй. Засгийн газар дээр гарсан шийдвэр нь би одоо бас мэдээллийг л үзсэн. Энэ нь дулааны нэмэгдлээ бол түр хойшлуулъя, хугацааг хойшлуулъя гэсэн шийдвэр байх шиг байсан тий. Би яг тухайн одоо шийдвэрийг хараагүй учраас бол мэдэхгүй байна. А ер нь бол энэ дулаан цахилгааны үнийг бол үе шаттай нэмэгдүүлээд ирсэн өнгөрсөн оны төсөв хэлэлцэж явах үед л бас энэ бодлогоо бүлгүүдэд, намын бүлгүүдэд танилцуулж тухайн үед бол одоо бас энэ нэмэх шийдвэрийг гаргаж ирсэн нь өнөөдөр дулаан одоо жишээлбэл цахилгааны үнэ бол одоо 40-оос 90% нэмэгдсэн байна. За, өмнөх хэрэглээнээсээ давсан одоо хэрэглээтэй байх юм бол бас дахин одоо нэмэгдэнэ гэсэн ийм одоо тарифын өөрчлөлтийг зохицуулах хороноос нь одоо хийсэн юм байна гэдгийг бол харсан. За манай өрхийн хувьд бол нэг 40%-аар бол нэмэгдсэн байна лээ. За ямар ч байсан дулааныг ядаж дулааны улиралдаа нэмэхээр байсан нь бол бас нэг талдаа бол авууштай хэрэг гэж би уг нь бол харж байна. Гэхдээ яг энэ 5 сард нэмэх байсан дулааны үнэ бол нэмэгдүүлэхээ болио, хойшлуулъя гэж ах шиг байна. Гэсэн хэдий ч цахилгааны үнэ бол нэмэгдсэн хэвээрээ байгаа шүү дээ, тий. Цахилгааны үнэ нь нэмэгдэж байгаа нь бол өөрөө эргээд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний өсөлтөд бол яг харахгүй дам нөлөөлөл бол үзүүлж байгаа л даа. Тэгэхээр яагаад ер нь энэ цахилгааны үнийг нэмэх болсон бэ гэхээр өөрөө эргээд бас том сэдэв байх учраас яг хоо магадгүй хэт удаан хугацаанд одоо цахилгааны үнийг, дулааны үнийг нэмээгүй төрөөс маш хатуу зохицолттой байсан нь эргээд нөгөө маш хүнд нөхцөл байдалд энэ салбарыг авчирсан учраас энэ тарифын өөрчлөлтийг хийх хэрэгтэй гэдэг хороо хүртэл, үндэсний хороо хүртэл байгууллаа шүү дээ. Тэгээд энэ тарифын өөрчлөлтийг одоо либералчилъя гэдэг ийм бодлогыг бол намууд хамтдаа гаргасан гэж ойлгож байгаа. Нэвтрүүлэг дээр нэг хэсэг сая юу тавьчихсан? Нүүрс. Нүүрс сайжруулсан түлш тавьж явж байсан. Одоо утааны улирал багасж байна. Утаа багасахаар шууд одоо асуудлаа мартаад эхэлдэг. Одоо эсрэгээрээ үнийн өсөлт иргэдийн амьдралд нэлээн хурцадмал асуудал болж байна л да. Дулаан цахилгааны үнийг өсөлтийг дагаад л одоо жишээ нь үнийн өсөлт өндөр болсон байна. Энэ бол нөгөө инфляц тооцдог хүнсний үнийн багц. Сүүлийн 5 жилийн дотор 120% өссөн. А өнгөрсөн сараас 10% өссөн бэл. 5 жилийн дотор 120%-аар өссөн байна. Энэ хооронд өрхийн амжиргаа, иргэдийн орлого энэ хэмжээгээр өсөж чадсан уу? Иргэдийн амжиргаа худалдан авах чадвар улам бүр л улныхан болоод байна л да. Яг хоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг статистикийн хороо гаргадаг л да. Тэгээд энд бол хэрэглээний сагс гэж байгаа. 100 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үйлчилгээ бүгд ордог. За иргэдийн өрхийн орлого зарлагын судалгаа ч гэсэн бас яг адилхан гардаг. Тэгэхээр өрхийн орлогыг ч гэсэн бид нар яг 5 жилийн өмнө нэг өрхийн дундаж орлого хэд байсан, одоо нэг өрхийн дундаж орлого хэд байна вэ гэж харах юм бол өрхийн орлого нэг талдаа бол нэмэгдсэн л байж таараа. За нөгөө талдаа бол хүний одоо юу гэдгийг одоо санаагаар гэдэг юм уу те, ердөөсөө хангалттай байдаггүй юм үнэ өсөд байгаа юм шиг, цалин тэтгэвэр тэтгэмж одоо бага нэмэгдэж байгаа юм шиг ийм одоо ойлголт бол хэзээд байдаг. Нэг талдаа бол төрийн бодлогын зүгээс хатуу одоо үнийн хяналт зохицуултуудыг бол хийхгүй шүү дээ. Одоо чинь бид нар чинь ардчилсан улс орон ямар нэгэн байдлаар хатуу төрийн бодлогоор үнийг бол хатуу барих боломжгүй. А нөгөө талдаа инфляцийг хөөрөгдүүлээд байгаа бэлэн мөнгөний гэдэг юм уу, мөнгөний нийлүүлэлтээ нэг талдаа бол хязгаарлах боломж бол байгаа юм. Тэгээ ийм ч учраас яг өмнөх засгийн газар өмнөх ер нь одоо энэ төрийн бодлогыг аваад үзэх юм бол ямар нэгэн байдлаар төрийн хишиг одоо уул уурхайн орлогоос л бид нар бол ер нь хамаарч одоо иргэддээ ямар нэгэн байдлаар тэтгэвэр тэтгэмж за нэг удаагийн ч байна уу тийм ээ, одоо энэ халамжуудыг нэг удаагийн шинж чанартай ч гэсэн одоо энэ мөнгө тараалтыг бишгүүдэл хийж ирсэн тийм ээ. Тэгээ үүнийг бол бас одоо өөрчлөх гарц нь баялагын сан юм а гэдгийг бас нэг талдаа олж хараад баялагын сангийн тухай хуулийг, за хуримтлалын тухай хуулийг одоо л дөнгөж батлаад одоо л нэг зөв голдрол руугаа орох гэж байна уу та гэсэн ийм одоо бодол байна. Мэдээж одоо байгалийн баялаг ард түмний өмчин бол эргээд хүн болгонд хүртээлтэй байх ёстой гэдэг нь бол зөв. А гэхдээ мөнгө тарааж одоо халамжийн бодлогоор явуулах нь өөрөө эргээд нөгөө сөрөг нөлөөлөл ихтэй юм а гэдгийг бол бид нар бас амьдрал дээр харж байна тий. Бусад улс орны одоо сайн жишээгээр авч үзэх юм бол баялагын хуваарилалтыг одоо бас зөв хийх нь бол гарцаагүй иргэдийн амжиргааг өнөөдрийн төвшинд мөнгө тарааж юм уу өнөөдрийн төвшинд одоо халамжаа нэлээд тэлж явах нь эргээд л нөгөө маргаашийн үнийн өсөлтөд шууд нөлөөлдөг учраас илүү одоо хуримтлуулж байж эргээд нөгөө хуримтлагдсан мөнгөөрөө дэд бүтцийн амьдралын чанарыг одоо дээшлүүлэх бусад үйлдвэр үйлчилгээ эргээд нөгөө мөнгө олдог илүү одоо эдийн засгаа тэлдэг бодлогууд руугаа явуулах нь зүйтэй гэсэн ийм л одоо харьцуулттай юм. Дотоодын нийт бүтээгдэхүүн буюу одоо эдийн засаг тэлж байна гэж бид нар ярьдаг боловч эргээд өөрийнхөө амьдралтайгаа энийг харьцуулж үзэх гээд байдаг тийм. Гэхдээ дотоодын нийт бүтээгдэхүүн буюу одоо эдийн засгийн тэлэлт нь шууд өрхийн амжиргаатай бол бас харьцуулах боломжгүй байдаг. Харин тэ одоо эдийн засаг сүүлийн жилүүдэд 5-аас 6%, 7% өслөө. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 4000-аас 6000 доллар боллоо гэж танай намын дарга яриад байгаа. Гэхдээ иргэдийн амьдралд энэ нөлөөлөхгүй байна л та. Тэгэхээр хэзээ нөлөөлөх юм? За энэ маань сая миний хэлсэнчлэн. Эдийн засгийн тэлэлт маань өөрөө жишээлбэл нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 4 жилийн өмнө нэг хүнд ногдох нь 3000 доллар байсан бол одоо 6000 доллар болоод нэмэгдсэн байна, тий. Хоёр дахин эдийн засгийн одоо багтаамж маань өөрөө тэлсэн байна гэсэн үг. А эргээд энэ эдийн засгийн багтаамж нь айл өрхийн хаалгаар орохын тулд болвол за төрөөс эхний ээлжиндээ бол мэдээж төсвийн орлого нь нэг талдаа одоо татварын орлого ч гэдэг юм уу, тийм ээ, бусад одоо үйл ажиллагааны орлогоороо нэмэгдэж байгаа болвол хамгийн түрүүнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь цалин, тэтгэвэр тэтгэмжээ нэмэгдүүлэх. Энэ бодлогыг бол нэг талдаа сайн хэрэгжүүлээд байгаа. А нөгөө талдаа иргэд буюу тухайн өрх өөрөө өөрийнхөө хэмжээндээ амжиргаагаа тэлэхийн тулд эдийн засгийн эрх чөлөө, тийм ээ, өөрөө өөрийнхөө одоо юу гэдгийн татварын ээлтэй бодлого гэдэг юм уу, өөрөө өөрсдийгөө авч явах боломжтой өрхийн амжиргаагаа дээшлүүлэх энэ бодлого нь л одоо илүү чухал юм а гэж. Тэгэхээр яг нөгөө түрүүний миний хэлсэн өрхийн орлого зарлагыг аваад үзэх юм бол өрхийн одоо дундаж орлого бол нэмэгдэж штэ, тий. А гэхдээ өрхийн орлогыг нөгөө талд нь ингээд аваад үзэхлээр доторх бүтэц бүрэлдэхүүн нь бол бизнесийн орлого, хөдөө аж ахуйн орлого нэмэгдэх нь арай бага. Харин одоо илүү нэмэгдсэн нь тэтгэвэр тэтгэмж, цалин хөлс буюу төрөөс олгогдож байгаа одоо энэ нийгмийн шилжүүлгүүд нь илүү одоо нэмэгдсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө эргээд бас буруу явж байна л гэсэн үг. Тэгэхээр энийг бол нөгөө загас өгөхөөс илүүтэй загас яаж барих уу гэдэг ч юм уу, тий. Эргээд нөгөө өрхийн өөрөө өөрийгөө тэтгэх, өөрөө өөрийгөө одоо илүү одоо хөгжүүлэх энэ боломжийг одоо өгөх үүднээс төрийн бодлого бол яг энэ өрхүүдийн одоо амжиргааг нь дэмжих бодлого нь халамж биш, харин хөдөлмөр байх ёстой маа гэдэг ийм бодлого байна. Тэгэхээр яг хөдөө аж ахуй яг энэ халамжийг хариуцдаг сайд байсан хүн шүү дээ. Шууд тас гээл багасгая. А магадгүй тэр багасгасан тансан орлогоо одоо ажлын байр нэмэгдүүлэхэд зарцуулъя гээд ингээд зоригтой шийдвэр гаргахаар юу болдоггүй вэ? За яг халамжийн бодлого дээр яг зоригтой нэг шийдвэр гаргаж чадсан маань өөрөө юу юм бэ гэхлээр зөвхөн одоо энэ хүнсний талон байсан тий. Одоо яг өрхүүдийн амжиргаан дээр нь тулгуурлаж өрхийн одоо оноон дээр суурилаж зорилтот бүлэгтээ чиглэсэн одоо халамжийн бодлого ганцхан байдаг буюу хүнс тэжээлийн дэмжлэг олгодог. За намайг ажиллаа авч байхад 250 орчим мянган хүн хүнс тэжээлийн дэмжлэгт хамрагдаж байсан. Яг нөгөө статистикийн хороонд ажиллаж байхдаа төрийн хаана ямар мэдээлэл байгаа вэ гэдгийг мэдж байгаа учраас хооронд нь одоо нийлүүлж тухайн өрхийн амжиргааг нь бас одоо харах боломжтой, одоо төрд байгаа мэдээлэл дээр суурилаад үнэлэх боломжтой гэж харсан. За ингээд тухайн өрх дээр жишээлбэл мал тооллогын мэдээллийг авчиж байгаа юм. Түүнээс нь улбаалж тухайн өрхөд хамааралтай гишүүдийн автомашины тоо, ямар төрлийн автомашинтай юм. За орон сууцны мэдээлэл буюу орон сууцны тооллого бас явсан, ямар төрлийн одоо орон сууцтай юм. Гэх мэтчлэн одоо энэ мэдээллүүдийг нэг платформ дээр өрх дээр нь авчираад үзсэн чинь нилээд олон хүн мянгат малчин, за 2 3 орон сууцтай, за одоо юу гэдэг нь джиптэй гэдэг ч юм уу. Тэгсэн хүнсний одоо хүмүүс хүнсний талон авдаг байсан болж таарж байгаа юм. Тэгээ энийг ингээд яагаад энэ хүмүүс авч байгаа юм бэ гэдгийг ингээд аваад үзсэн чинь ердөөс нөгөө хяналт хязгаарлалт байхгүй, яг зорилтот бүлэгт хамаардаг байхдаг хүнсний талонд хамрагдсан байж болно. А эргээд нөгөө амжиргаан дээшилсэн чинь тэр амжиргаан дээшилсэнтэй холбоотойгоор хасаагүй тэгэл улам л ингээд нэмэгдээд яваад байсан. Ер нь одоо энэ хяналтын ажил маань нэг төдийлөн сайн хийгдээгүй юм уу гэдэг ийм л одоо дүр зураг харагдчихсан. За тийм учраас 200 бодит бүртгэл хийж чаддаггүй. 200 малтай үгүй бодит бүртгэл биш, ер нь бүртгэлээ ашигладаггүй, мэдээллээ ашигладаггүй байна л гэсэн үг байхгүй. Яг тэгэхээр халамжийн одоо ажилтнанд мал тооллогын мэдээлэл байхгүй шүү дээ. Тэр бүх мэдээлэл нь нэг нэгдсэн санд байдаггүй учраас заавалчгүй айл өрхүүдээр очиж харж гэдэг ч юм уу тий одоо энэ хяналтуудаа явуулах шаардлагатай болж байгаа юм. За нөгөө талдаа бол мэдээж нөгөө журам нь өөрөө тэрнийг заагаагүй байгаа учраас хязгаарлах бас хуулийн одоо бололцоо нь байхгүй байсан л гэсэн үг. За тэгэхээр бидний хувьд юу гэж өөрчилсөн бэ гэхлээр за ямар ч байсан 200-аас дээш толгой малтай бол та зорилтот өрхөд бол хамаарахгүй гэдгийг нь бол хязгаарлаад өгч байгаа юм. За хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх бүрэн боломжтой хөгжлийн бэрхшээлтэй бус тийм ээ хөдөлмөр эрхлэх боломжтой хүн байгаа бол бид нар 2 жилийн хугацаанд танд дэмжлэг олгоё. Хоёр ажлын байр санал болгоё. Тэр хоёр ажлын байранд таныг одоо хоёр удаа бас давтан сургая. За эргээд та одоо өөрөө хүсэхгүй байгаа бол тийм ээ ямар нэгэн өөрчлөлт гаргахгүй байгаа бол таныг одоо хүнс тэжээлийн дэмжлэгээс хасна гэдэг ийм журмыг шинэчлээд тэгээ намайг ажиллаа өгч байхад 95 мянга орчим болж буурсан. 250 мянгаас 95 мянга орчим болж буурсан гэсэн. За эргээд энэ дээрээ нөгөө халамжийн сангаас гэдэг юм уу хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас энэ хөдөлмөр эрхлэлтийг. юу гэдгийг одоо дэмжих жижиг төслүүд байдаг юм уу, энэ сургалтууд байдаг юм уу, эдгээр одоо энэ хөтөлбөрүүдийг илүүтэй яг нөгөө халамж аваад байгаа өрхүүд рүүгээ чиглүүлсэн зүйтэй юм а. Нэг гараараа өгөөд байдаг, нөгөө гараараа бас өгөөд байдаг те, ингээд нөгөө хоорондоо уялдаа холбоогүй байж болохгүй, уялдуулах хэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө ингээ халамжаас хөдөлмөрт гэдэг энэ бодлогыг анх одоо бас бодож исэн. Та эзэгтэй хувьд хүнсээ цуглуулдаг байх. Тэгээ танай өрхөд хүнсний өсөлт яаж мэдрэгдэж байна? Тэгээд л мэдээж одоо юмны үнэ өсөж байгаа нь айл өрх болгонд л мэдрэгдэж байгаа шүү дээ. Одоо би тэдэн төгрөгөөр худалдан авалт хийдэг гэж яриад байх нь одоо зохисгүй л байх. Юмны үнэ бол өсөн нэмэгдэж байгаа нь бол хүн болгонд л мэдрэгдэж байгаа. Танай нам чинь хүн амын өсгөх бодлого нь одон тараахаас өөр дэмжлэг алга байна л да. Тэгээ 50 мянгаар амьдар гэдэг юм уу? Цалинтай ээж. Төлөв чинь өөрөө хязгаарлагдмал шүү дээ. Цалинтай ээжийгээ ч нэмэгдүүлээл, одонгийн мөнгөө ч нэмэгдүүлээл, халамжийн мөнгөө ч нэмэгдүүлээл, хүүхдийн мөнгөө ч нэмэгдүүлээл тэр хэмжээгээр бид нар хэзээ ч дааж чадахгүй. Яг та сайд байхдаа жишээ нь Капитал банк, Чингис хаан банкнаас нийгмийн даатгалын сангийн авлагаас хэдэн төгрөгийн авлагаас хэдийг нь авч чадсан бэ? А нийгмийн даатгалын сан бол огт дампуурсан асуудал бол байхгүй. Капитал банк дампуурсантай холбоотойгоор мөнгөө эргүүлэн бүрэн гүйцэд авч чадаагүйтэй холбоотойгоор хүмүүс яг дампуурсан уу гэдэг. Зөв эргэлттэй явахгүй байгаа болохоор дампуурсан гэж яжлаад байгаа байх л та. За та гишүүн болсноос хойш одоо 8 сар болчихвоо. Хэзээ хамгийн сүүлд гэр хороололд очсон бэ? Ямар зорилгоор? За таны өвөө таны одоо улс төрийн карьерийн суурь боллоо гэж хүмүүс бас их хараад байдаг. Өвөө маань Пунцгийн Жасраа, өө миний одоо зээ охин шүү гэл хэн нэгэнтэй танилцуулаад миний охиныг ажилд аваарай гээд одоо явсан зүйл бол байхгүй. За таныг бас дараагийн асуултаа хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд байсны хувьд эмэгтэй гишүүний хувьд асуумаар байна. Одоо танай нам чинь хүн амын өсөх бодлого баримтлалаа, хүн амаа өсгөё, бид олуулаа болох хэрэгтэй гэдэг. Гэхдээ нөгөө талдаа хүн амын өсгөх бодлого нь одон тараахаас өөр дэмжлэг алга байна л да. Жишээ нь ингээ Монгол эмэгтэйчүүд төрөхийн өмнө болон төрсний дараа хоёр удаа л тэтгэмж авдаг. Тэгсэн хэрнээ 2 жил гэртээ сууж хүүхдээ хараа гэсэн одоо шаардлагатай байгаад байдаг. Ясл байхгүй. Хоёр наснаас нь л цэцэрлэг авна. Тэгээ 50 мянгаар амьдар гэдэг юм уу? Цалинтай ээж. Яаж амьдар гэдэг юм. За яг хоо манай нам танаа нам гэдэг ах нь өөрөө бас буруу байх болов. Ер нь бол Монгол яг танай нам дангаар засаглаад олон жил боллоо шүү дээ. Монгол төрөөс хэзээд одоо эхчүүдэд анхаардаг байсан буюу ер нь одоо энэ алдарт эхийн одонг бүр одоо социализмын үеэс одоо өгөөд эхэлсэн. Ер нь одоо энэ хүүхдийг эрүүл чийрэг өсөж торних юу гэдгийг энэ алдрыг алдаршуулж эхийн одоо алдрыг бол бас хуульчлаад тийм ээ. Эхийн одоо энэ одонг бол өгдөг. За яг энэ одоо энэ хүүхдийн мөнгийг ч гэсэн олгож эхэлсэн энэ бодлого нь өөрөө анх одоо 20 мянган төгрөг байсан. За түүнээсээ хойш одоо нэмэгдсээр байгаад одоо бол нэг 100 мянга орчим 100 мянган төгрөг байна шүү дээ тийм ээ. Анх одоо гэр бүл болж байгаа хосуудад за бас 500 мянган төгрөг олгож байсан гэдэг ч юм уу. Төрийн одоо энэ бодлого хөшүүрэг нь бол хэзээд хүн амаа өсгөх тал дээр байсан. За энэ бодлого маань өөрөө эргээд бусад улс орнуудад ч гэсэн нээрээ ингээд олон хүүхэдтэй одоо ээжүүдийг бас алдаршуулж одоо ийм ерөнхийлөгч нь хүртэл одоо юу гэдгийг төрийн ордондоо хүлээж авч энэ церемони үйлдэж байгаа нь бол эргээд хүн амын өсөлтөд нөлөөлдөг юм байна гэдгийг солонгосууд хүртэл манайх бас энийг нэвтрүүлэх боломжтой гээд ирээд судалж байх жишээ нь тий. Тэгэхээр ер нь бол төрийн зүгээс анхаардаггүй биш, анхаардаг. За гэртээ хүүхдээ хараад сууж байгаа ээжүүдийн хувьд 2017 онд энэ хүүхдээ гэртээ асарч байгаа эцэг эхчүүдийн тэтгэмж нэртэй тухайн үедээ бол 2017 онд 50 мянган төгрөг байсан. Харамсалтай нь энэ бодлогыг нөгөө нэмэгдүүлээгүй гэдэг юм уу, 50 мянган төгрөг 2017 онд байсан. Одоо ч гэсэн бараг 10 жилийн дараа 50 мянган төгрөг хэвээрээ байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөө тусдаа асуудал. Ямар ч байсан бодлого бол байна. 120%-аар өсгөхөд одоо ядаж 100 мянга болгомоор ч биш. Үгүй тэгвэл одоо төсөв чинь өөрөө хязгаарлагдмал шүү дээ. Бид нар хязгаарлагдсан байгаа энэ одоо орон зай дээр аль болох зөв бодлогуудаар л явах боломжтой болохоос биш бид нар яаж 120%-аар цалинтай ээжийгээ ч нэмэгдүүлээл, одонгийн мөнгөө ч нэмэгдүүлээл, халамжийн мөнгөө ч нэмэгдүүлээл, хүүхдийн мөнгөө ч нэмэгдүүлээл, одоо юу гэдгийг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асаргааны мөнгөө ч гэсэн нэмэгдүүлээл тэр хэмжээгээр бид нар хэзээ ч дааж чадахгүй. Яагаад гэвэл энэ халамжийн сангийн зардал маань өөрөө засгийн газрын одоо баталж байгаа төсвийн 30% байдаг байхгүй. Тэгэхээр чинь өөрөө. Хязгаарлагдмал байгаа бодлого дээрээ илүү оновчтой болгож шаардлагатай хүнд нь хүрэлцгүүц хэмжээнд нь байгаад шаардлагагүй хүнд нь болих тухай асуудал байх ёстой болов уу гэж бодож байна. Тэрнээс биш одоо байгаа бүх манай нийгмийн даатгалын сан дампуураагүй байсан бол одоо нийгмийн даатгалынхаа орлогоор энэ асуудлыг нийгмийн даатгалын сангаас яалаа гэж ээжүүдийн цалинтай ээжийн мөнгийг өгөх юм. Нийгмийн даатгалын сангаас бол зөвхөн нийгмийн даатгалын декретний хугацаа. Нийгмийн даатгалын сангаас юу өгч байгаа вэ гэхлээр нийгмийн даатгалын сангаас угаасаа декретний тухайн цалингийг л өгдөг шүү дээ. Тухайн одоо ажиллаж байсан ажлаас нь декретний мөнгийг тусдаа өгдөг байгаа. Тэгэхээр жирэмсний 5 сартаагаас төрсний дараах 5 сар хүртэл сар болгон бас нэг 20 мянган төгрөг өгч байсан. Одоо ч гэсэн тэр хэвээрээ өгөгдөж байгаа байхаа. А төрөөс одоо төрсөн ээжүүдийн буюу декретээ авсан байгаа эмэгтэйчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлийг бол төрөөс заадаг. Энэ нь бол ажилласан хугацааг нь тасалдуулахгүйн тулд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр 3 жилийн хугацаанд бол төрөөс заадаг байгаа. Тэгээ ажлын байрын ч гэсэн 3 жил хадгалдаг байгаа тий. Тэгэхээр энийг бол энэ тусдаа энэ цалинтай ээж гэдэг ч юм уу энэ халамжийн бодлогыг нийгмийн даатгалын бодлоготой огт холж болохгүй, энэ чинь шал тусдаа өөр асуудал. А нийгмийн даатгалын сан бол огт дампуурсан асуудал бол байхгүй. А нийгмийн даатгалын сан хүмүүс одоо юу гэж ойлгоод идэв вэ гэхлээр төрөөс татаас олгож байгаа. Төрөөс одоо бараг 1.2 байсан, 1.4 5 их 80 руу одоо бас орж ирэх гээд байгаа нь өөрөө юу юм бэ гэхээр төрөөс угаасаа одоо даах ёстой одоо нийгмийн даатгалын шимтгэл байна уу эсвэл тэтгэврийн байна уу тий 95 оноос өмнө тэтгэврээ тогтоолгосон иргэдийн тэтгэврийг бол бас төрөөс дааж идэг. За нөгөө талд хүмүүс яагаад энэ мэдрэмж одоо энэ ойлголтыг өгөөд байна вэ гэхлээр Капитал банктай холбоотой буюу тухайн Капитал банкнд хадгалсан байсан мөнгө Капитал банк дампуурсантай холбоотойгоор мөнгөө эргүүлэн бүрэн гүйцэд авч чадаагүйтэй холбоотойгоор хүмүүс яг дампуурсан уу гэдэг. А өнөөдөр яг аваад үзэх юм бол орлого нь бол нөгөө талдаа яг эргээд зарлага бол нөхөөд явж байгаа шүү дээ. Зөв эргэлттэй явахгүй байгаа болохоор дампуурсан гэж яжлаад байгаа байх л та. Яг та сайд байхдаа жишээ нь Капитал банк, Чингис хаан банкнаас нийгмийн даатгалын сангийн авлагаас хэдэн төгрөгийн авлагаас хэдийг нь авч чадсан бэ? 120 орчим тэрбум байсан. Түүний 70 орчим нь бол одоо хөрөнгөөр барагдуулах энэ одоо шийдвэрийг бол гаргаж ирсэн. Яг тэгэхээр тодорхой одоо түвшний одоо хөрөнгүүдийг шилжүүлэн авах. За шилжүүлэн авсан хойноо бол худалдан борлуулах эсвэл шилжүүлэх гэх мэтчлэн одоо энэ одоо өр төлбөрийг нэмгэрүүлэх энэ одоо боломжийг бий болгосон. Одоо цаана нь бол дахиад нэг би буруу санаагүй бол нэг 50 орчим бол байгаа үлдсэн үлдэгдэл бол байгаа. За одоо ингээд манай дундаж айл өрхийг харахаар эхнэр нөхөр хоёр хоёулаа л ажил хийхгүй бол одоо амьдрахад хэцүү болж байна л да. Бараг хоёр ажил хийхгүй бол амьдрахад хэцүү болоод байна. А гэтэл цэцэрлэгт хүүхдээ өгөхөөр цэцэрлэг нь өглөө 8-нд аваад орой 18 цагт хүүхдээ ав гэдэг. Тэр эцэг эхчүүд ер нь яаж орой одоо жишээ нь ажил хийх вэ? Энийг одоо цагийг нь зохицуулах боломж байдаггүй юм уу? 18 цагт ажил тарахад хүүхдээ 18-нд авах болчхоод байдаг. Бараг 17 өмнө нь бол бас зохицуулах гэж гэдэг юм уу? Давхар одоо ээлжийн багштай бай. Тэр багш нь одоо үлдээд хожуу авч байгаа хүүхдүүдийг одоо бас авдаг бай. Давхар хоёр ээлжтэй бай гэдэг ийм бодлогуудыг боловсролын яам хэрэгжүүлж ирсэн. Миний санахын л одоо 2019 онд энэ бодлогыг хэрэгжүүлж ирсэн шиг санаж байна. Гэхдээ яг төдийлөн бол цөөхөн одоо ганц хоёрхон л хүүхэд үлдээд байдаг. Тэгэхээр энэ дээр бол яг нийтлэг түгээмэл бол асуудал биш байна гэдгийг бол тухайн үедээ гаргаж яг энэ бодлогыг бол болж исэн. А гэхдээ ер нь бол яг энэ одоо юу гэдгийг бага насны хүүхэдтэй эцэг эхчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг одоо хөнгөвчлөх гэдэг юм уу яг одоо энэ цэцэрлэгийн цэцэрлэгт нь очих цэцэрлэгээсээ одоо тарах энэ цаг үе дээр нь бас уян хатан зохицуултыг хийж байгаа чи гэж ажил олгогч нарт нь хөдөлмөрийн тухай хуулиар одоо бас зохицуултыг зааж өгсөн нь бол бас нэг талдаа одоо зохицуулахыг оролдсон нэг оролдлого юм уу. Ажил олгогч бүр одоо тусгайлсан одоо бодлоготой байх ёстой. Бага насны одоо хүүхэдтэй эцэг эхчүүдийг уян хатан одоо ажлын цагаар зохицуулах хэрэгтэй гэх мэтчлэн бодлогуудыг гарц гаргалгааг нь бол хуулиар заагаад өгч гисэн. Тэр хөдөлмөрийн хууль бол яг ажилтныг давуу тал болгосон, ажил олгогчдыг нэлээд боомилсон хөдөлмөрийн хууль болсон юм шиг харагддаг л да. За та гишүүн болсноос хойш одоо 8 сар болчихов. Хэзээ хамгийн сүүлд гэр хороололд очсон бэ? Гэр хороололд ямар зорилгоор? Одоо хүнтэй золгож амьдралыг харах гэж, мэдрэх гэж гишүүдийг төрийн ордондоо вакуумжлаа гэж шүүмжлээд байдаг шүү дээ. Харин манай Амар амьсгалан дарга бол ер нь гишүүдийг зөвхөн одоо төрийн ордонд суудаг хүмүүс биш шүү гэдгийг маш одоо яруу тод бас үүрэг даалгаварлажуулж, тийм ээ, одоо бас яг иргэдтэй одоо заавал одоо очиж уулзаж байх хуваарилалтыг одоо хийж сэдэвчлэн ажлын хэсгүүдийг гаргаж ингэж бол ажиллаж байгаа. За миний хувьд гэр хороол гэдэг чинь өөрөө бас тийм харьцангуй ойлголт шүү дээ. Юу гэдэг нь Улаанбаатар хотын аль дүүргийн аль хорооны гэдэг ч юм уу тий. Би болохоор илүүтэй баруун бүсэд бол ажилласан. Тэгэхээр чи одоо баруун бүсийг ямар гэр хороолол гэлтэй шүү дээ тийм үст. Тэгэхээр чи энэ бол өөрөө утгагүй харьцуулалт. Улсын их хурлын гишүүдийг одоо яг вакуумчсан байна, хүртээмжгүй байна, хэт одоо юу гэдгийг ордондоо л суугаад байна, иргэдтэйгээ уулзахгүй байна гэдэг шүүмжлэл өнгөрсөн парламентуудын хувьд бол байсан. За зөвхөн одоо 76 л хүн байгаа учраас ер нь одоо жоохон яг иргэдтэйгээ уулзах энэ уулзалтууд нь за эргээд вакуумжих, гаргасан бодлого шийдвэр нь одоо оновчгүй байх гэх зэрэг одоо шүүмжлэлүүд бол байсан. За эргээд үүнийг одоо эргээд юу гэдгийг засахын тулд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, сонгуулийн тухай хууль, улс төрийн намын тухай хуулийг өөрчилснөөр за ямар ч байсан бид нар 126 гишүүнтэй боллоо. Хоёрдугаарт бол ковидын одоо энэ хүнд үе байхгүй байна. Ийм учраас зайлшгүй заавал одоо иргэдтэйгээ байнга очиж уулзаж байх. Энэ одоо даалгавартай бол бүгдээрээ л ажиллаж байгаа гэсэн үг. Таныг өвөөгөө их ярьдаг. За таны өвөө таны одоо улс төрийн карьерийн суурь боллоо гэж хүмүүс бас их хараад байдаг. Та намдаа юу хийж өгөөд листэнд багтсан бэ? Жагсаалтанд багтаж гишүүн болсон бэ? Би өвөөгөө их ярьдаг аа. Өвөө маань Пүнцгийн Жасрай 1933 онд төрсөн Говь-Алтай аймгийн Бугат сумын уугуул, за Монгол улсын ерөнхий сайд, гавьяат эдийн засагч байсан гэдгээрээ бол хонгилын үзүүрт гэрэл аслаа гэж 1992-оос 96 онуудад одоо яг хүнд үед буюу картын барааны үед ерөнхий сайдаар ажиллаж байхдаа хэлж ийснээрээ бол нийгэм би төдийгүй одоо нийгэм маань бас ярьдаг шүү дээ. Би бол яг өвөөгийнхөө юу гэдэг анхны охиных нь анхны охин буюу хамгийн одоо ач зээ нарынх нь хамгийн том нь өвөөгийнхөө л дэргэд яг өссөн. Миний ээж одоо бие тааруу байнга ер нь эмнэлэгт байдаг байсан учраас аль болох өвөө маань одоо бас намайг дэргэдээ аваад яг миний бага нас бол яг л хажууд нь өнгөрсөн. Тэгээ би 2005 онд Германд улс төр нийгэм эдийн засаг түүхийн ухааны магистр хамгаалаад 25 настайдаа ирж илаа. Өвөө маань 2007 онд бурхан болсон. Яг ухамсартай хүүхэд биш үедээ одоо өвөөтэйгээ хоёрхан жил л байж чадсан гэсэн. Тэгээ өвөө маань бурхан болоод 2007 онд бурхан болсон. Би 2013 онд хэзээ хойно 6 жилийн дараа улс төрийн намд анх элсэж илаа. Тэгэхээр яг тухайн үед бол нэг намайг одоо өвөө маань дагуулаад оо миний одоо зээ охин шүү гэл хэн нэгэнтэй танилцуулаад миний охиныг ажилд аваарай гээд одоо явсан зүйл бол байхгүй. А яагаад би намд орох одоо хүсэлтэй байсан бэ гэхлээр өвөөгийн маань 80 насны ой байсан. Тэгээд яагаад чи нөгөө амьдралын түүхийг бодохлоор энэ хүнд хэцүү үед байсан бол яаж сэтгэл нь зовниж байгаа вэ? За би ч гэсэн ер нь ингээд улс төрөөр нэгэнтээ төгссөн хүн чинь за ямар ч байсан би намд элсэх ёстой байна гэдэг тэр бодол 2013 онд анх ирж ирсэн. Нөгөө түрүүний хэлсэн яаж та жагсаалтад оров оо гэдэг шүү дээ. Тэгэхээр би намд ажиллахдаа ч маш одоо юу гэдэг хичээл зүтгэлтэй ажилласан, бодлогын түвшинд би ажиллалаа. Статистикийн хороон дээр 4 жил ажилласан. Статистикийн хороон дээр ажиллахад манай байгууллагыг нээлттэй боллоо, иргэдэд ойрхон боллоо, олон улсын нэр хүнд ч гэсэн бас нэлээд сайжирсан. За эргээд статистикийн хорооны даргаар 4 жил ажиллаад Хүрэлсүх ерөнхийлөгч ерөнхий сайдаар одоо 20 онд сонгогдоод ерөнхий сайд өөрийнхөө кабинетыг өөрөө сонгодог байсан энэ цаг үе дээр за чи статистик дээр сайн ажилласан, одоо яг энэ тоонууд дээрээ эргээд нийгмийн одоо энэ өөрчлөлтийг одоо хэрэгжүүлэхэд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаарай гээд урилга өгсөн. За 2 жил хөдөлмөрийн сайдаар ажилласан. Яг хамгийн хүнд ковидын цаг үе байж таарсан. Дөрвөн одоо сайд нь давхар дийлтэй байна гэдэг үндсэн хуулийн өөрчлөлтийг эргээд ерөнхий сайд өөрөө шийдвэрлэж болно, хязгаар тавихгүй гэдэг өөрчлөлтийн дараагаар бүх гишүүд сайд нар одоо гэдэг юм уу давхар дийлтэй байх. Энэ зарчим үйлчлээд би сайдаасаа буусан. Тэгэхээр чин ер нь нөгөө тийм яагаад жагсаалтад орчихов гэхлээр нь л би одоо амьхандаа л би ажил хийсэн шүү. Би ямар нэгэн одоо мөнгө ч юм уу эсвэл одоо өөр нэг хэн нэгний зүгээр нэг ивээлд багтаад эсвэл одоо өвөөгийнхөө нэрээр орчихсон юм биш шүү. Би өдий хүртэл бас хөдөлмөрлөж хичээсэн юм шүү гэдгийг л хэлэх гээд байгаа байхгүй. Одоо харин бас нэг ийм яриа гараад байгаад 126 гишүүн дотор тойргийнхан Бардам байна. Жагсаалтынхан Бэркутад байна уу гэсэн. Беркут чинь үү? Бяр гэдгийг юу гэж ойлгох вэ гэдгээс хамаарна. Бяр гэж одоо яг юу юм? Яг юуг бяртах гээд байгаа, хэнд бяраа үзүүлэх. Одоо жишээ нь нөгөө давхар дийлтэй сайд нарыг илүү бяртай байдаг тэр гэж ярьдаг штэ тий, асуудлаа шийдвэрлэх дээр, төсөв хуваарилах дээр. Тийм, магадгүй одоо төсөв хуваарилах дээр илүү одоо юу гэдгийг тойргийн санал, тойргийн одоо хөрөнгө оруулалтууд гэдэг зөвхөн төсөв талаас харах юм бол мэдээж одоо илүү голостой байх гэдэг юм уу те, илүү одоо саналтай байх нь бол ойлгомжтой. Гэхдээ нөгөө талдаа бол яг одоо жагсаалтын гээд нэрлэгдээд байгаа энэ хүмүүс ямар нэгэн байдлаар хайрцаглагдахгүйгээр илүү одоо юу гэдэг миний тойргийн асуудал, миний тойргийн иргэд, миний тойрог гэж ярихаас илүүтэй илүү нөгөө глобальны асуудлуудыг илүү дэвшүүлж ярих, харин ч эсрэгээрээ илүү дуу хоолойтой байгаа юм шиг нөгөө талдаа бол харагддаг. Тэгэхээр ер нь бол жоохон нөгөө хязгаар юу гэдэг ингэж ялгаж салгах гээд байгаа нь бол өөрөө буруу. Яагаад гэхээр аль аль нь адилхан одоо сонгогдож, адилхан л одоо тангараа өргөж, адилхан л цалин хөлс, адилхан л юм авч байгаа учраас адилхан л байх хэрэгтэй. Нээрээ цалин адилхан биз дээ тий. Цалин адилхан. Таныг судлаад үзсэн чинь та их муутай спорт сонирхдог юм билээ. Манай нөхөр сонирхдог. Тэгэхээр А зэрэглэлийн жолооны үнэмлэхтэй юу? Надад байхгүй, манай нөхөрт байгаа гэсэн. Би бол зүгээр сундалж явдаг л гэсэн. Би бол дугуй унадаг. Тийм, суугаад сундлаад тийм зурагнууд их яваад байсан. Таныг одоо намынхаа коммунист үзэл санааг социал демократ болгоход нэлээд хүчин зүтгэсэн гэж хүмүүс яриад байдаг л даа. Гэхдээ одоо танай намын гишүүд социал демократ үзэл баримтлалаа ойлгодог уу? Яг уу намайг намын үзэл баримтлал одоо юу гэдгийг шингэхэд, өөрчлөхөд гэдэг юм уу, одоо социал демократ болгоход энэ Ариунзаяа одоо гол үүрэг одоо үзүүлсэн гэж хэлж байгаа бол би л одоо баяртай байна. Яагаад тэгэхээр намайг ямар ч байсан оролцоотой байна гэдгийг бол одоо нэг талдаа үнэлээд байна шүү дээ. А нөгөө талдаа бол нийгмийн ардчилсан одоо энэ үзэл баримтлалтай гэдэг маань эргээд нөгөө социал демократ буюу хүмүүнлэг ардчилсан нийгмийг цогцлооно гэдэг энэ одоо бодол чинь өөрөө л угаасаа манай яг намын одоо гол цөм болсон үзэл баримтлал бол мөнөөс мөн. Тэгэхээр яг энэ Герман бол өөрөө яг энэ нийгмийн ардчилсан буюу энэ социал демократ үзэл баримтлалыг бол хамгийн их одоо юу гэдгийг дэлгэрүүлсэн, хамгийн их мөрддөг коммунист бодлого гэж өөрөө бас яг юуг хэлээд байгааг би бас сайн ойлгохгүй байна. За тухайн үеийн нийгэм бол яг нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгний төлөө буюу одоо яг хүнлэг хүндээ чиглэсэн ийм бодлого байсан. Тэгэхээр энэ бодлогыг хэлж байгаа бол социал демократ үзэл баримтлал нь бол хүний төлөө одоо гол одоо юу гэдгийг бодлогынхаа цөмд нь хүнийг тавьж байгаа бодлого гэвэл мөн. Энэ бол мөн. А тэрнээс биш одоо юу гэдгийг өөр одоо үзэл баримтлалыг коммунист гэж ярьж байгаа бол тэрийг бол би хэлж мэдэхгүй. За залуучууд маань эх орноосоо дүрвээд дууслаа. Ажиллах хүчин олдохгүй, ажиллах хүчний хомсдолд орж байна л даа. Хүн амын цонх үе мүйтэй биш. Тэр бол яг нөө одоо төрөлттэй холбоотой тоо дүрвээд байгааг дээр санаа зовж байгаа байх. Одоо яаж тэднийг эргүүлж авчрах вэ эх оронд? За яг хөө дүрвээд байна гэдэг маань хэзээнээ л одоо бид нар гадаадд явж одоо сурах юмсан, гадаадад ажиллах юмсан гэдэг энэ бодол бол дөнгөж одоо хүмүүсийн толгойнд байгаад байгаа юм бол бас биш шүү дээ тий. Одоо намайг жоохон байхад л угаасаа л одоо гадаадд очиж сурах юмсан, гадаадд очиж ажиллах юмсан гэж хүмүүс зөндөө л байсан. Одоо бол боломжууд нь илүү нээлттэй болж байгаа учраас бас нэг талдаа хүмүүс явж байгаа нь бол ойлгомжтой байгаа. Гэхдээ нөгөө талдаа бол мэдээж өнөөдөр бид нар эх орондоо илүү ажиллаж, эх орныхоо одоо бүтээн байгуулалтад гар бие оролцож, өнөөдөр хүн шиг Монголдоо амьдрах хүсэлтэй байгаа нь бол мэдээж зөв. Тэгэхээр энэ дээр ч гэсэн хүнийг бол явахыг хорьж болохгүй шүү дээ. Хүн бол мэдээж явдгаараа явж болно. Гэхдээ эргээд бизнесийн ээлтэй орчныг бүрдүүлэхийн тулд татварын бодлогоор гэдэг юм уу эсвэл одоо зөвшөөрлийн бодлогоороо ч гэдэг юм уу бизнесийн хумигдмал нөхцөл байдал үүсээд байна гэдгийг эерэг болгох тал дээр нь төр засаг энд бол ажиллах ёстой тий. Эргээд нөгөө талдаа бид нар юуг одоо харах ёстой вэ гэхлээр бүх нийт одоо яриад байдаг энэ хүслүүдийг бол бид нар биелүүлэх бас шууд боломжгүй. Жишээлбэл одоо нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах хэрэгтэй, татварыг бууруулах хэрэгтэй, нүүтийн буцаалтыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Ер нь одоо ямар ч зөвшөөрөлгүй байдаг ч юм уу. Ер нь ингээд юм хяналт зохицуултгүй ч гэдэг юм уу. Нөгөө хүсэл маань нөгөө талдаа маш их байгаад байгаа боловч нөгөө талдаа төрөл байгаа юм бол татвар байж л таараа тий. Гэхдээ яг татварын одоо юу гэдгийг шаталсан татварыг жишээлбэл илүү олж байгаа хүн нь нийгэмдээ илүү одоо юу гэдгийг contribute буюу одоо үр ашгаа одоо өгдөг гэдэг ч юм уу. Яг энэ шаталсан татварыг. Жишээлбэл, би хувьдаа зөв гэж боддог. А гэтэл бусад хүмүүс юу гэж боддог вэ гэхээр үгүй, энэ шаталсан татвар чинь буруу байна. Яг л илүү зүтгэсэн хүмүүс нь илүү ачааг үүрж явах хэвээр юм, бүгдээрээ л адилхан байх хэвээр штэ гэх мэтчлийн маргаанууд байгаад байдаг байхгүй. Тэгэхээр манай улсын өөрийнх нь хөгжлийн яг энэ шат дээр нь ямар бодлого одоо зөв байх вэ гэдгийг бол тухайлаад хамтын шийдвэр одоо гаргаад явж байгаа. За, одоо бол улсын их хурлын юу гэдэг хаврын чуулганаар бол татварын багц хууль орж ирэх гэж байна те. Тэгээд энэ дээр бол эргээл нөгөө шаталсан татвар байх уу үгүй юу гэдэг маргаан дахиад явна гэсэн үг. Тэгэхээр ер нь бол миний хувьд шаталсан татвар байх нь зүйтэй гэж. Таны хүүхдүүд хаана ямар сургуульд сурч байна? Манай хүүхдүүд одоо хоёр хүү маань гэрийн хажууд сурч байгаа. Логарифм гэдэг сургууль. За, охин маань Орос 3-т сурч байгаа. Яагаад гэхээр би Орос сургууль төгссөн учраас охин маань бас одоо ээжтэйгээ адилхан хүн болно гээд ямар ч гэсэн Орос сургуульд сурна гэж сурсан шүү дээ. Тэгэхээр улсын сургуулийнхаа чанарт итгэхгүй юм уу? Үгүй, улсын сургуулийн чанарт итгэхгүй байна гэхээсээ илүүтэй энэ амьдралын сонголт болсон гэж хэлж болно. Яагаад гэхээр манай хүүхдүүд манай хүүхдийн зууд амьдардаг байсан. Тэгээд манай хүүхдүүд 6 дугаар сургуульд явдаг байсан. Тэгээд дараа нь одоо 11 рүү манай 11 дугаар хороололд шилжиж ирсэн. Тэгээд 11 дугаар хороололд бол 6 дугаар сургууль руу зөөх нь аягүй хэцүү. Тэгээд гэрийнхээ хажууд ойрхон. Энэ түгжрэл бол ялцч амьдралын сонголтыг бий болгоод шүү дээ, тийм. За, баярлалаа. Манай нэвтрүүлэгт цаг гаргаж 10 асуултанд маань нээлттэй хариулсан танд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За, баярлалаа.